За, та бүхэнд тэгээ зүгээр алган хийтэй богц нэхэж сурах видео хичээлд зориулсан e-book буюу электрон номоор танилцуулах гэж байна. За, тэгээ энэ ном маань 10 хуудаснаас бүрдэнэ. Тэгээд энд товч тайлбар хэсэгтээ бол энэ богц нэхэх зааврыг видео хичээлд зориулсан болно. Видео хичээлийг YouTube-ийн Mombox by хишгээс үгээр орж үзэх боломжтой гээд энэ номны маань хавтас хэсэг ингэж харагдах нь. За, ингээ нийт 10 хуудас заавар байгаа. Ингээ нэгдүгээр хуудсандаа орох материал, хэрэглэх, <clears throat> ашиглагдах нөгөө нэхмэлийн олон улсын стандарт, схем, техникүүд, за тэгээ богцны ёроол тойргоор нэхэх схемийн заавар, богцны үндсэн эх биеийг нэхэх нөгөө алган хий оруулах заавар, схем, за тэгээ богцны дээд талын хэсгийн амсар хэсгийн энэ нөгөө уяа шургуулах нүхийг яаж нэхэх үү, оосроо яаж нэхэх үү, нөгөө уяаг яаж нэхэх үү, тэгээд цацгийг яаж нэхэх үү гээд ингээд маш дэлгэрэнгүй фото зургаар оруулсан нийт ийм 10 хуудас электрон ном маань бэлэн боллоо. Та бүхэн энэ номыг худалдаж аваад тэгээд видеотойгоо хослуулаад үзэх юм бол маш дэлгэрэнгүй тайлбарласан байгаа.